Монгол Улсын ерөнхий прокурор бол одоо зэрэг дэвийнхээ хувьд төрийн хууль цаазын тэргүүн зөвлөх гэж яВДАГ юм. Албан тушаалтан. Тэгэд энэ зэрэг дэвийг зүгээр миний хувьд ойлгохтаа бол одоо төрт ясны шударга ясны дээд зөвлөх дээд хэмжүүр юм байна. Тийм учраас хуулинд ингэж заасан юм байна гэж бодож явдаг. Тэгээ таны ажил авах гэж байгаа энэ нөхцөл байдал чинь бас их тийм өмнөх нөхцөл байдлуудаас ялгаатай хэд хэдэн онцлог зүйл байгаа. Энийг одоо маш сайн бодож ажиллаарай гэж бас хэлхийг хүсэж байна. Шударга ёсны хүсэмжлэл 95% төрсэн байгаа судалгааны үр дүнгээр. Төрд итгэх итгэл 5% болтлоо унсан байгаа. Хууль эзэнлтийн байгууллагад хүмүүс итгэхээ болсон, хууль эзэнлтийн байгууллагууд улс төржидэг, хэсэг бүлэгт үйлчлдэг гэдэг ийм итгэл үнэмшилтэй болсон байгаа. Үүнийгээч Монголын ард түмэн одоо дүн өвлийн хөтөнд олон мянгуулаа цуглаж энэ нөхцөл байдлыг өөрчлөхийн төлөө бас эвлэн нэгдэж үндсэн хууль заагдсан тэр эрхчлөөгөө эдэлсэн ийм нөхцөл байдал болсон. Нөгөө талдаа одоо парламент шүүхийн хараат бус байдалд халдлаа гэдэг ийм олон улсын байгууллагуудын шүүмжил бас байгааг та өөрөө мэдэрч байгаа. Тэр энэ бүх зүйлийн солилцолд дунд та одоо өнөөдөр энэ ажлыг бол авах гэж ингэж нэр дэвшиж орж ирж байна. За яг намтрыг үзэхэд сайн танихгүй ч гэсэн юутэйч улс төрийн намын дарга хүн прокурор болдог, өөр байгууллагад ажиллаж байсан хүн прокурор болдог, энэ соёл энд хүрээд цэг тавигдаж байна гэж бас бодож талархаж байна. Тэгэхээр таны цаашдын үйл ажиллагаанаас Монгол улсын төр Монголын парламентод ёс оршихуй эс оршихуй ийм улс төрийн бас амаргүй нөхцөл байдлын дунд та энэ ажлыг авах гэж байна. Тэм учраас дахиад бас хэлхийг хүсэж байна. Хин нэгэн хүн таныг томилсон биш. Монгол улсын төр томилсон гэдгийг одоо үргэлж бодож ажиллаарай. Томилсон хүндээ биш. Төрт ёс, хууль цааз, ёс зүй өв уламжлал төрийн сүлдэндээ л үнэнч байх хэвээр. Хин нэгнээс улс төрийн захиалга даалгавар авахгүйгээр нэгч хүний хуулийн гадна орхиж улс төрийн одоо найраа байхгүйгээр нэгч хүнийг хилмэгдүүлж одоо улс төрийн зорилго байхгүйгээр ажиллаараа. Тэгэхгүй бол одоо юу гэдэг таны үед дахиад одоо прокурорын байгууллага дээр тэр сагсаа прокуратай адилхан ч юм уу эсвэл дорлогч прокуратай адилхан ч юм уу ийм нөхцөл байдал үүсэх юм бол үнээсээ одоо энэ хувьсгал болох үнээсээ бүр томоохон үндсэн хуулийн реформ болох ийм нөхцөл байдал руу голсон орох юм халуухан нөхцөл байдлын дунд байгаа шүү гэдгийг хэлхийг хүсэж байна. За үнэндээ Монгол улсын прокурор бүтэн шийдвэр нь нэг банкны одоо хараат болсон байсан үнэн шүү. Бүтэн. Ийм нөхцөл байдал дахиад одоо Монголын хууль хяналтын байгууллагуудад хэзээч битгий тохиолдосоо гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Дахиж ийм захиалга томилгоонууд битгий хийгдээсэ гэж одоо бас чин сэтгэлээсээ хүсэж байна. Одоо ч гэсэн тантай хамтарч ажиллах олон хүмүүс дунд, бүтгэлэл дунд, нүүрсний найман дунд, тэр банкуудын лобби дунд орцсон ийм хүмүүс олон байна. Тэр захиалгаар томилогдсон хүмүүсээ цэгцлэгээс таны ажил одоо эхлэх болов уу гэж одоо бас бодож байна. Тэгээд дуйланд олон асуулт. За, өөрөд нэг шүнд 1 минут хэмжгэ. Нэмэлт юм. Тэгээд дуйланд олон асуултуудыг нэг мөр тавиад цэгцлээд үнэн хутлааг нь зарлаад явахгүй бол барилал гэдэг, тавилал гэдэг, өвдлөл гэдэг нэг ийм байдлаар явсаар байтал чинь энэ бүх зүйл чинь хэд улс төрчсөн байдалтай ингэж харагдаад одоо хууль эзэнлтийн байгууллагуудын нэр хүндэнд ингэж бас халдаад байгаа ба. Ер нь тэгээд бүрэн шийддэггүй хэрэгийг хууль эзэнлтийн байгууллагууд намрын чуулгын эхлэх өдөр заавал зарладаг, хаврын чуулган хаагдах өдөр заавал хэвлийн байгуулалт хийдэг. Нэг ийм алиас салттай шиг энэ байдлаа бас нэг таслан зогсоогоорой. Тэгээд шударга ажиллаарай. Нийгмийн асар өндөр хүлээлт байгаа. Энэ хүлээлтэнд одоо бас хөрхийн төлөө хичээж ажиллаарай л гэж одоо танд хэлхийг хүсэж байна. Тэгээд та ажилд нь амжилт хүсье. За, өөр нэг шин үг хэллээ. Чин зөрөг сайд.